бид бие даасан тоглолтоо хийх гэж байна. Тоглолт маань улсын цирктэй хамтарч маш шинэлэг бас өвөрмөц тоглолт байх болно. Бидний тоглолтод ийм Бас ийм Тоглолт улсын циркэд 11 сарын 26, 27, 19 цагаас болно. Тоглолтын нэр хөвсөл. Миний хамгийн онцлог Камертон хамтлагийн гоё шинэлэг тоглолтуудын хувьд гэх юм хөвсөл тоглолт байсан. Энэ шиг ийм тоглолт нь би Монголд үзээгүй. Өмнө нь ч үзээгүй, би дараа нь ч үзээгүй. Энэ бол цирк ерөөсө бүх юм орсон байна. Камертон хамтлагийнхан маань одоо зөвхөн одоо дуулаад хөгжмөдөд бүжиглээд байх нь хангалтгүй санагдсан нь. Яг шоу гэдэг талаас нь бүрэн хэмжээнд нь харуулъя гэж бодсон. Энэ дээр бол шоу бизнесийн одоо компани оролцсон. Өөрөөр хэлбэл On and Off Production. Нөгөө нэг найр Ононбат найруулагчийн шийдлүүд, тайзны одоо янз бүрийн эффектүүд тэгээд өстой жинхэнэ циркэд ашиглаж болох бүх л одоо боломжуудыг ашиглаж хийсэн. Тэр бол өстой маш амжилттай болсон. Пиг дүүрсэн байсан гэсэн сэргийл бол үнэхээр зөвхөн бас л нөгөө нэг ойлон дээр л болсон тоглолт. Яг энэ дээр яг улсын цирк дээр бид нэр яг бүр ингээд дээш нь татаа, дээгүүр нисээд за тэгээд ерөнхийдөө энэ цирк оруулсан тийм уран нууралт оруулсан шоу алиалагчтай ингээд ер нь бүхэл юм тийм бараг одоогийнхоор мюзикл хэлбэртэй бараг тоглолт хийгээл он тофныхандаа бид нар ярьж реклам сурчлагын хувьд ч тэр зургийн хувьд ч тэр промошны хувьд ч маш тийм шинэлэг болж исэн. цирк гэж байсан, ардын урлаг гэж байсан. Рок pop одоо pop одоо өөрсдийнх нь стил тэр бүх юмнууд нь байсан. Үнэхээр хувьсэл гэдэг талаас бүх юм хийсэн. Миний хувьд юм Дракула болцсон. Тэгэл нөгөө хэд маань шадар 3 цэрэг болцсон ч байдэм ингээл зураг юм дандаа ингээл бүр зориулж хувц сунарыг ингээл аваал те дуураас бид нар хувц сунар аваал ингээл хойд бол энэ тоглолтын ажлуудыг хийж тэгээд хувьсэл бол үнэхээр гайхамшигтай гоё тоглолт болж ирсэн. Тэгээд ерөөсөө мартгүй зүйл нэх юм бол надаа нэг хүн ингээд хор өгдөг нэг тийм нэг найруулах хэсгээд. Тэгээд ингээд хор өгөх гээд ингээд байж ирсэн ингээд текст явж ирсэн чинь зэритлээс нэг охин Тэгсэн чинь тэр зэритлээс болдоо битүү ибадаг гэдэг тийм өөр юу гарч ирсэн тийм. болдоо битүү ибаа гэдэг. Яагаад одоо өгч би яасий гэж ибаа гэдэг нэг гомдоод байсан чи юу би. Ингээд маш гоё хөгжилтэй дараа нь тэр хараа байц тэгээд бид нар хоорондоо бие биенээ шаалвал тэгээд баас шаалвал ингээд байж ирсэн. Тэгээд тийм гоё гоё тохиолдлууд дурсамжтай юм байдаг. Тэгээд яг тэр дээш нь татуулаад тэр дээшээ нөгөө дөрүүлээ гардаг гэсэн. Үнэхээр сургууль ихтэй айгүй айж исэн. Маш дээр гахаа бүрст хамгийн сонирн болоод яг тоглолтын үед үст улан дээшээ татуулмаар санагдаад тийм тохиолдол байсан. Тэгээд ерөнхийдөө хувьсэл бол үнэхээр Камертон хамтлагаас онцлог тоглолтуудын нэг тоглолт л доо. Би бол дэмээс хойш би тийм тоглолт бол бүрийн хэмжээний тийм тоглолт үзээгүй. Энэ бол асар өндөр хэмжээнд хийгдсэн тоглолт. Шилдэг бүтээл Камертон Камертон хамтлагийн хувьсэл концерт нь Монголын рок pop хөгжим шилдэг бүтээл уймаа гэж байна. Баярлалаа. Баярлалаа бүгд найртай. 97 онд бичлэгэнд орсноос хойш огт ороогүй байж байгаа хэдүүлээ ер нь дахиад шин цомгийг цаг нь болжээ.
Тэгэл 99 онд бид нэр одоо Амин нутаг буюу тухайн үеийн хамгийн best hit болж байсан. Явах цаг боллоо. Харуулслын аяз цомгуудаа бичүүлсэн, дуунуудаа бичүүлээд одоо сингл цомог хийсэн л дээ. Хамтлагийнхаа хамгийн анхны сингл цомог. Тухайн сингл цомог маань 4 дуутай. Тэгээд хөгжмийн зохиолч болох гэж байгаа Амин нутаг гэдэг дууг дахин дуулсан. Шинжлэн найруулж дуулсан. 13 жилийн өмнө 1999 онд би өөрийнхөө анхны бие даасан тоглолтыг хийхэд камертын хамтлаг тэр CD-ндээ миний Амин нутаг дууг оруулсан байсан. Тэгэхээр тэр Амин нутаг дуугаараа та хамтарч ажиллаж хамгийн анхны хамтар суурин бүтээл болж байсан. Тэгээ Амин нутаг ерөөсөө угаасаа миний одоо анхны дуу учраас тэр Амин нутагтаа бол камертонтойгоо ингээд дуулсан даа бол баяртай байдаг. Балхаагийн захиалгаар бүрд орж байгаа шүлгээр дээр за миний нутаг шиг санах юм бүрд орж байгаа. Яг тухайн үедээ бид нар ерөөсөө CD-г ингээд гаргах гэжсэн чинь юу нөгөөдөл маань яана тэгж энэ концертынхаа нэрийг өгмөр байна. Одоо CD-нтэй тий одоо ингэмэр байдаг. Яадаг юм бэлээ бид нар нэг концертанд дуулах гэдэг. Энэ бүрд орж байгаа балхаа ахад чинь энэ юугаа санахгүй шүү дээ дууныхаа одоо яг нэрийг санахгүй шүү дээ. Би сандарсантай уцаар Амин нутаг гэд нэрлэчээ гэж тэгсэн байхгүй юу. Тэгэл анх Амин нутаг гэж зарлаад тэгэл тэр концерт ерөөсөө Амин нутаг гэд нэрлэлсэн. Айгу инээдтэй. Тэгээс их гоё дуу штэ. Балхаахаас авсан хамгийн анхны дуу бол Амин нутаг. Тэгээд тэр цомгоо Амин нутгаа дуулахад үнэхээр тийм манай Монгол улс чинь ийм гоё илүү. Хамгийн анхудаага бид нэр тийм пентатоник стилийн дуу дуулж байгаа шүү дээ. Урд нь дандаа л нэг R&B, soul стилийн дуунууд дуулж явж исэн. Яг тийм пентатоник дууг бол урд нь дуулж байгаагүй бол дуулахад шиг тийм эерэг тийм монгол хүний цаад өөрт нь байдаг тэрний аялал гуйдтай байдаг юм шиг. Тэгээ тэрнийг гараад ирсэн. Амин хайртай нутаг минь Азийн цэнхэр асан эцэг өвдөөс үлэгдсэн эртнээсэндээ нутаг минь алтай хандгалтайгаа алгхан зүрхэнд минь багтсан. Амин нутаг дуу нэг үнэхээр одоо уран бүтээлийг их нутгийн тухай дуу үргэлж хэмжээдэг улам Монгол хайрлаж байдаг. Тэгэхээр анхны дуу учраас би хайртай байдаг. Тэр дууг зохиохдоо их олон янз болж байсан. Тэгэл заримдаа өөр таалагдахгүй өөрчлөл тэгэл болохгүй ч байгаа юм шиг болоод ч байгаа юм шиг. Ягаад тэгэхээр би тэр дууг зохиохдоо 18 настай байсан. Хамгийн анхны дуу учраас энд их хайртай. Тэгээд хамгийн анх энэ дууг Монгол улсын ардын жүжигчин Самбуу дуулж дараад нь нэмсгэл хамтлаг дуулсан соёл эрдэнэ хамтлагийн Баяраа жаргал сайхан дараад нь манай дуучин Саран Туяаган хоёрыг тэгээд камертон хамтлаг сая одоо манай Дэлгэр мөрөн харангийн тавга болон бусад хүмүүс дууллаа. Тэгэхээр маш олон хүмүүс уран бүтээлчдийн дуу дуулдаг учраас би улам л одоо энэ дууныхаа болгон сүүлэнд нь их баярлж явдаг. За тэгэл одоо Амин нутаг гэдэг дуу миний хувьд бас их өөрмөц. Яагаад гэвэл Амин нутаг гэдэг дууг анх би бас өөрөө дуулахад оролцож байсан учраас дараа нь камертоныг дуулаад одоо олонний хүртэл олоход би яг миний юм шиг санагдаад их гоё санагдаг гэсэн. Энэ дуу балхчуу хийгээд анх манай Солон хамтлаг одоо радио телевизийн хамтлаг юун дээр тэр дэлхийн залуучууд оюутны наадам дээр дуулж ирсэн. Тэгээ тийм учраас магадгүй ингээд надад нэг гоё бас их ойр дотн санагддаг. Амин нутаг цомгонд чинь явах цаг боллоо гэж нэг сайхан дуу бий. За энийг бол он доп болж жинхэнэ утгаар клип хийж ямар байдгийг гаргаж ирсэн. Одоо монтаж өгөх биш үү? Шууд ингээд статикам гэж одоо ярьдаг юм да. Тэрүүгээр ингээд бичээл мэдэрч алхаад ингэж ороод мароод. Чиний сүүлийн үсэл намайг уураач. Чин зүрхний гүн гоник үлдээлээ. Яах гэж надад харагдаач. Тэгэхээр би дуулж эхлээл. Тэгээд дараад медиа ороход нь би өөр газар очсон байх хэрэгтэй юм чинь. Тэр хооронд дуулсаал гарангуут пижигнэл гүүгээл нөгөө газар яг очиж л нөгөө камер нь орж ирэнгүүт дууссан хэсэг нь бас ингэж бижигнэж гүүгээл ингээд ерөөсөө ингэж гүүгээл за одоо боллоо за дахиад эхлэе гэл. Тэгээд тэр чинь хичнээн гүйж байгаа юм. Тэгээд үстэ явж өгчлээ юм л.
on the production ямар ч монтажгүйгээр тухайн үед ерөөсө шууд ингээд дагаж явсараа дуустдаг юм клип гэж бид шинэлэг байдлаар хийж ирсэн. Маш олон зураг авалттай. Яг Гутлын 22-ын тэнд бид яг ингээд өдөрч нэг хэсэг зөндөө олон плануудыг авч ирсэн. Тэгэл нисгтээр авч ирсэн. Урт зам дээр ингээд машин дээр сууцаа авч ирсэн. Тэгэл ерөнхийдөө энэ клип бол бас л on the film бас мундаг бүтээл болж гарч ирсэн. Бидний хувьд ч гэсэн дууны хувьд ч тэр өгүүлэмжийн хувьд ч тэр маш шинэлэг болж ирсэн. Киноныхын телевизийнхний хэрэгэлдэг одоо аргалтай өнөөдрийн кадрын монтаж гэж одоо монтажгүй кадр доторх монтаж хийдэг арга барил. Энийг бол их олон юм дээр хийдэг. Кино дээр бол юм дээр бол нэлээд их ашигладаг. 너는 둘대신 온신 호시 알가비 야사 나도 디그리 байсан шүн жаргал минь башиг байсан хонгор минь зам хавый онос минутич зайвар бурхан ситгэдивэж ухчадави хай нөрбэс бач бараши гастрна Тэгэл явах цаг боллоогийн клипний шийдлэнч тэр маш гоё шин шийдэл болсон. Залуучууд зургтай үзэл ваа гээл шокнд орол. Ямар гоё болчихсон бэ? Яаж хийсэн бэ? Ингэнгүүт нь дараалал тэр хавар нь хийсэн байсан. Харуулслаа эзэн клип гарсан чил бүр хүмүүст онцгой шиг санагдал. Тухайн үед маш гоё тэр онцгой шиг сонин шийдэлтэй клипнүүд хийх бид нар төрөл өөрсөнд сонирхолтой байсан хийхэд. Энийг бол зүгээр чинь тухайн үед ч ямар MTV гэж байсан биш. Интернет гэж юм байгаагүй. Тэгээд ерөөс үтсаарсан юм ч маш цөөхөн. Гол нь зүгээр тэр нэг хиний Чарли Чаплины ухраад хийсэн нэг трюкүүд өгдөг шүү дээ. Тэр трюкүүдээс айгүй санаа авсан. Дараа нь хилээ зүгээр яваа дараа нь ухраагаад оруулсан байдаг. Тэр нэг цавчдаг хэсгээр тэр нэг тойрж ордог. Тэрнээс санаа аваад ерөөсөө ингэж нэрээ хийвэл тэгээд дуугаа ухрааж тавьж үтсэн нөр. Тавьж үзээд яасан ч айгүй сонирн болоо нөгөөдөл ч бүгд инээр алдаад. Яаж хүү хийлж чадахгүй штэ гэд мэдээж тэр чи хэлэхэд хэцүү. Ямар нах ямар юу ч болдог гэдэг нэг. Тэр нэг дахилтынх нь юу гэдэг болдог их сайн хэлдэг. Тэрэн дээр бол ерөөсөө бүгдээ татж унаад тэгээд яг зурганд бол яг орж исэн. Яг бид нар ингээд бүгд ингээд ухраагаал амар сайн хийжсэн л дээ. Тэг чинь ийш нахш тухтахтаа гэх нэг сонин болно. Тэгэл нэг удаа хөвгөлтэй байсан, нэг удаа аюу хэцүү. Тэгээд яг тэрийг алдахгүй ингээд явна гэдэг бол аюу хэцүү байсан. Тэгэл нэг хүмүүс зүрхтэн юу гачин дуудуулаад яваад байгаа юм байна. Нөгөө нэг юм хөгжимдээ нэг юм хураагаад тавьсан дандаа ааж жуугах гэх идрүүд ямар гачин дуу хийгээд байна гэл фэнүүд зарим нь ирцээ хараад ямар гачин дуу энэ стан сонинд дуу байна таа гэл ингээл тийм тохиолдол өсөд байсан. Тэгээд дуулт нь аягүй сонь шүү дээ. Би чамаас өл болон хийсэж гэхийг
Эшланохных дэштах дуу гэж эргүүлж дуулдаг дууга. Би байсан бол ив. Тэгээ одчээ юм бол ээж доо ч юм уу тий. Тэгж сүргүүлж дуулж агаад буцаагаад эргүүлэхээр одчээ гэд үг нэгэ гараад. Тэрийг бас айгүй сайн сэтгэсэн байна. Тэгээд тэрэн дээр хамгийн гоё палаа гэх юм бол цэрэгтэй ингэж алхдаг. Цэрэг нь хоошоо алхаад манай харуулсан айз клип дээр чинь бол тухайн үед бол өстой тухайн үед одоо ч гэсэн үзэгдүүл дээр бол харуулсан айз бол бас клипэнд бол бас их ондоо юу тавьсан клип л дээ. Их сони хэсэг. Заримдаа зарим хэсэг нь одоо яаж авсан болов гэдгийг ч гэсэн сайн ойлгохгүй шүү дээ. Маш мундаг тийм юу хийж лээсэн л дээ. Дараагийн үсчээр бүгдээ гайхаад өстэй ямар гоё болсон юм бэ гэдэг. Тэгээ мэдээж тэр чинь хүмүүсийн хөвгөл бол зүгээр явна. Хүмүүс одоо тэр масаа ордож байгаа масаа бол яг нормалны хөдөлгөөнтэй зүгээр явж байгаа боловч нөгөөд бол манай ухарч яваал дууга буруutlаас нь дуулж байгаа л гэсэн. Үгэл монтажн дээр л нэрвүүлчихэж байгаа байхгүй. онд Амин нутаг цомгоо хийчээд тэгээд тухайн үедээ бид нар рейтинг маань ч өндөр байлаа. Бид нэр ч цаашаага дахиад хийх маш хэрэмэлзэл байлаа. Гэтэ альва юм гэдэг бол хоёр талтай. Хичнээн хэрэмэлзэлтэй байгаад боломж нөхцөл гэж бас хэрэгтэй байдаг. Тэгэл 99 он дууслаа. Шин 100 эхэллээ. 21-р 100. 20-р 100 маань дууслаа. Төгсгөл боллоо. Их гоё амжилттайгаар 20-р 100-аа үдлээ. 99 он үдлээ. 2000 он эхэллээ. Маш онцгой тийм бидэрт шинэ боломж нэгдэх. Маш хацтай хаалга нэгдсэн. Яг Жун 24 гэдэг маань яг үнэхээр л яг Камертоныг яг шинэ хуудас нэгдэлтэй. Энэ бол яг Монгол газар компанитай үеийг салшгүй холбоотой. Анх яг тийм Мянган баяр цагтаа болдоо битэр очиж уулзаад над бид хоёроос нэг л юм цаалах тавьчихсан. За хэдүүлээ ингээд хамтарч ажиллая. Бид нар та нарыг маш их дэмжээ. Та нар үнэхээр нэг номер топ нь байж чадах уу? Биднэрт яг бэрчиг санал тавьсан. Бидний нэг бэрдтэй уулзж байгаа юм шиг. За концертын чи ивент гэдгийг одоо хувц сонорын чинь ивент гэдгийг, диски чинь ивент гэдгийг хийхдээ Сингад очиж чинь тэнд амьдруулна. Оо ёо. Та чаднаа гэвэл бид нар бүх боломж нөхцөлөөр та нарт дэмжээ. Та нар маш их дуу хий, маш их олон юм хий. Залуучуудад маш та нарт маш их юм хийж өгөх хэрэгтэй. Гэхдээ та нар маш топ нь байх хэрэгтэй. Топ нь байж чадахгүй бид нар ихгүй. Тэгээд дөрвөлээ. За бид нар ярилцъя. Тэгээ бид нэ 10 жилийн гэрээ хийж Монгол газар компани хамтлаг болсон юм да. Тэгсэн жил нэг өдөр за гадаад осртуудаа аваад тэр хэдүүлээ 2 хоногийн дараа явах болсон шүү гэх. Гайхаал юу илээ юу болчихоо гэх. Тэгэл болтой баярлаа яриад хүш хэдүүлээ явах болчихжээ гэх. Тэгсэн чинь хизээ гэлс нөгөөдөр явъя гэж юм.
хүү яана гэл яана гэл. Тэгэл нөгөө халиу ахтаг өмнө нь бас ярьжсэн л дээ бас амин дуунууд хэлчихсэн. Хэдүүл явах уу гэсэн чи явъя гэдэг чи. Тэнгүүт нь хөгжийн зөвхөн бүрд явж байгаа гэл. Явъя та хоолон дээр ажиллах гэсэн чи болж юм болчих. Тэгээ Сингапурт анхны өмтөл хараад бол хэдэн дос ихний тус болсон юм бол халуун нэг найруулагч халуун одоо би одоо хоолой дээр нь ажилласан тийм найруулга дээр нь ажилласан. Тэгээд нэлээд хариуцлагатай. Тэгээд камертон хамтлагийнханд тийм одоо 50 батыг орлох тийм ах хэрэгтэй болсон. Уран бүтээлийн зөвлөгч хэрэгтэй болсон. Одоо Сингапурт шууд 2 CD бичүүлье. Та нар дуу байгаа юу гэхтэн байгаа л гэсэн. Яг үндэ бол бид нар тийм олон дуу байгаагүй л дээ. Цомог их ч одоо хэдэн дуу авах уу? За нэг 10 хэдэн цомог дуу орно шүү дээ. Байгаа юу? Байлгүй ятгийн байгаа гэл хутлаа ярил. Уг нь бол тухайн үед нэг 4 5 дуу л байгаа байхгүй. Дахиад шинээр ихэд. Retro True Remix чинь дандаа хуучин дуундыг дуулсан шүү дээ. Нэг ч дууг нь бид нар бэлэн болгоогүй байсан. Тэгэхэд бид нар болно л гэж хэлсэн. Яг л тэгэхээр бид нар тэрийг хийж чадна гэсэн итгэл байсан бид нарт. Тэгээд Жун 24-ийн дуунууд бол ерөнхийдөө 80-90 орчим хувь нь бол бид нар яг студид ороход бэлэн биш байсан ч гэсэн дуунуудаа зохиочихсон нэг нэндээ сонсгоод зөвшөөрлөө авчихсан байсан юм л дээ. Ерөнхийдөө юунд оруулъя гэсэн байсан. Тэгээд Жун 24-ийг бид нэр сонголтуудаа хийчлээ. За аранжировкнд ороод эхэлчлээ. За нөгөө ретрог яах вэ гэдэг чинь. За тэгэл энэ цомгуудын мэдээж хит дуунууд бол манай Ебагийн зөксөн шивний хүүсгээл дуу байж гин. Гэх мэтлэн дуунууд байгаа. Retro Remix бол тэгэл хунгийн дуу, дээр нь одоо хүмүүсийн мэддэг бүх гоё хит дуунуудын цомгийг шинжилсэн найруулгаар явуулж ирсэн. Тэгээд яг хуу Сингапурт бүх бичлэгийг хийж учраас тухайн урд нь гарсан цомгуудаас саундын хувьд ч тэр микс, мастерын хувьд ч тэр за тэгээд дууралтын хувьд тэр үнэхээр маш том шатаа гэсэн юм цомог болж исэн. Сарнасны намайг өгүүлэх чиний цаарай. Сарнаа бижиг айрхан